амьдвар сарын 5-аас эхлээд 6 дүүргийн 20 нар үзэгт нэгдсэн журмаар шинэ хувцсыг хулдайлах ажлыг эхлүүлж гэж байна. Энэ жил манай улсын хувьд төмөс хүмүүсийн нөгөө тохиол хэрэгцээг дотооддоо хангах зорилгыг тавьж байгаа юм. Энэ жил 276,000-гад Улаанбаатар 13,000-гад төмөс, 70,000-гад хүмүүсийн нөгөө 76,000-гад тосны өвөл 10,000-гад төчөлд тулсаа. Зөвхөн суралтын үйлс хаян бирч бэлтгэл ажил хангалттай одоо юм байна. 75% явж байгаа нь салбарын анаас мэдээж байна. За харин эртний ураг суралтын хэдийн нэгсэн нэгдэн газар рекордны хүчин зүйлсэн шинжлэх төмс хүмүүсийн нөгөө хэдийн зарлаад хэлж байна. За 8-р сарын 5-аас 6-р бүрийн 28-нд ногоочдын тариалсан төмс хүмүүсийн нөгөө нэгсэн журмаар хөтлөлт гэж байна. Түүчээсээ манай програмд байгуулагдаж байна. Одоо та бүхэн сонсоороо скай хаттай хэвтэн үүсэж энэ програмд байгуулагдаад байна. Ногоочдын хүлээж авах бэлтгэл ажиллагаа хангаж байна. Бид 8-р сарын 5-нд гэхэд програмд байгуулсан байх. Айл болохоор ногоочд маань хоорондоо холшиж бүлгээрийн нэгд зохион байгуулагдаад тэр бүлгийн бүрд хүлэгчд нь ажиллаад тэгээд бусад ногоочдынхон бүтээгдэхүүнээ хөдөөж болоод хоцрогоор хамтраад хамтараа хийдэг ийм сахилгуудтай ажиллахгүй бол би орон гэж гац нэгээр явж байгааг энэ ногоочд уралцахад туйл хэрэгч болно шүү. За эх орны хөрсөнд ургасан шинэ ургацын ногоц зөвхөн зуны өсөлт худалдаанаас өсөхгүй өвөл хаврын өсөлт зорны худалдаа явуулахаар ажиллаж байгаа юм байна. За энэ жил 300 тонн төмс хүнсний ногоо хураа авах тоо байгаач за хураач авсан ногоо хадгалах зорны одоогийн нөхцөл 173.6 тонныг хадгалах боломжтой байна. За иймээс зорны асуудлыг шийдвэрлэхгүй өвөл хаврын өсөлт эх орны хөрсөнд ургасан хүнсний ногоо хэрэглэх боломж бүтэх юм аа. Төмс хүнсний ногооны зор хангалж байгаа гэдэг одоогоор 300,000 тонн үнэс дээш ургац хүлээн авах боломж үүдээд байгаа. За манай зөрийн мал багт 173,000 тонн байгаа. Тэгэхээр бид аль болохоор энэ 100,000 худалдаа одоо хэмжээ бол зохион байгуулах энэ ажилдаа нэгэн идэвхтэй оролцуулах ажилласнаа. Манай улсад 63 төрлийн ногоочд 340 аж ахуйныч ургац тариалдаг. Хэдий тариалсан төмс хүнсээ ногоод 6 дүргийн 20 амьсэд нэгэн зэрэг хавагдалт алах боломжгүй. Иймээс ногоочдын хоршооны цогцол байгуулалт